Энэ бол минийх, харин тэр бол чинийх. Оо, за ууч. Минийхөө хүрээд ирв. Цаан чин чулуун санд мэд энэ цасаа явчихад өгдөг. Чи чи яачав бай? Гүй гү зүгээр юм ээ. Аа. Чулуун ирсэн байгаа юм уу? Тий. Йоо йоо. Йоо йоо йоо. За сайн. Түргэнд иддэг байна шүү дээ. Найз нь хойрхоо явж гад гидс өвдөд. Тэгээд ороод ирлээ. Маа. Оо, санаа зовлтгоо. Найз нь түргэнтэй явла. Оо, юм ийгэж. За хөдлөе. Түргэл.